Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Эрдэнсийн сангийн тухай хуулийн 5 дугаар зүйлд улсын хурлаас Монгол улсын эрдэнсийн сангийн үндсэн сангийн байнгын болон байнгын бус хэсэгт байх эрдэнсийн нэр төрөл хэмжээг тогтоох үндсэн сангийн жилийн орлого зарлагын хэмжээ болон гүйцэтгэлийн тайлбар батлах үндсэн сангийн байнгын бус хэсгээс үнэт металл үнэт чулуу худалдах худалдан авах шийдвэр гаргах олборлсон үнэт металл үнэт чулууг эрдэнсийн санд худалдан авах доод хэмжээг тогтоохоор заасныг болон Монгол банкнаас ирүүлсэн санал түүнчлэн хууль тогтоомжийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 2 дахь хэсэгт заасныг үндэслэн Монгол улсын эрдэнсийн сангийн үндсэн сангийн орлого үндсэн сан болон гүйлгээний сангийн зарлагын 2023 оны төсвийн тухай улсын хурлын тогтоолын төслийг эдийн засгийн байнгын хороо боловсруулж уг тогтоолын төслийг 2023 оны 3 дугаар сарын 28-ны өдрийн хурлаанаараа хэрэгжлээ. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийн хэлэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул улсын хурлын гишүүн Цэрэн Пүнцэг Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22-р заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах оримын санд гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ийн 1-р хэсэг улсын хурлын шийдвэр гаргахаар хууль тогтоомжид заасан бол холбогдох байнгын хорооны хурлаанаараа хэлэлцэж санал төгнөлтэй шийдвэрийн төслийн хамт нэгдсэн хурлаанд оруулна гэж заасны дагуу Монгол улсын эрдэнсийн сангийн үндсэн сангийн орлого үндсэн сан болон гүйлгээний сангийн зарлагын 2023 оны төсвийн тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал төгнөлтийг хэлэлцсэн тогтоолын төслийг баталчихыг та бүхэнээсээ хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Байнгын хорооны санал төгнөлтөд холбогдуулан асуулт асууж өгөх улсын хурлын гишүүд байна. За, цэндийн сандаг өчрөг шинээр тасарлаа. Ширнэн манди адшаа гэж асуулт асууж үг хэлнэ. За, энэ өдрийн эрдэнсийн сангийн тухай мэдээллийг улсын хурлаар хэлэлцэж байгаа. За, Монгол улсын эрдэнсийн сан хөмөрөг бол өнөөдөр Монгол улсын үнд баялагын нэг хэсэг гэж үзэж байгаа. Энэ эрдэнсийн сангийн одоо үйл ажиллагаа ер нь олон нийтэд